Баг тамирчид баруун тийш эрг. Алхаад марш. Өнөөдөр Баянгол дүүргийн засаг даргын нэрэмжилт цэрэг спортын дөл одоо спортын арга хэмжээ тэмцээн маань амжилттай болж өндөрлж байна. За зэвсэг түвшний 084 дугаар ангитай хамтран зохион байгуулж байгаа. Энэ тэмцээнд маань бас Баянгол дүүргийн ахлах ангитай 16 сургууль маань 100% оролцсон байна. Тэгэхээр зүйл тогтцолбор тэмцээн маань хүүхэд залуучуудад өндөр ач холбогдол өгч байна. Би сэтгэлийн төсвөр хатуужил өөрийгөө таньж мэдэх, мөн одоо баг хамт олноороо бие биенээ ойлгож таньж мэдэх, мөн одоо хамтаж нөхөрсөг байдал бий болгох гэх үнэхээр олон давуу талтай байна. Мөн одоо төрийн цэргийн байгууллагуудад ажиллаж алба хааж байгаа цэрэг эх оронч үзэл хүмүүсийн одоо энэ ах эгч нарынхаа ажил үйл хэргийг бас нэг өдөрт өөрийнхөө бие дээр бол усал болгож хүртэх юм одоо өндөр боломжийг олгож байгаа юм аа. Тэндээ бол айгүй хэцүүсэн бэлтгэл амар шантарсан. Тэгээ сүүлдээ манай багийнхан бөөнөрөө амар нөхөрсөг болоод ер нь ингээд нэг хүн шиг болоод тэгсэн даваа талаа багш маань хүртэл ингээд айгүй гоё бэлтгэл хийж тэгээд өглөө 6-аас босоод ер нь гүүж мүгээд гарната шидээд би халаагаад тэгээд 8 хүртэл гардан мардан гаяасан. Дөл тэмцээнд орснороо хамт олонтойгоо сайхан харилцаж эрүүл харилцаатай байдаг. Төсвөр хатуужэл тэгээд олон зүйлс дээр суралцсан. Баг тамирчид зэрэгж зэрэгж дунда. Эрхэм Баянгол дүүргийн иргэдийн хурлын дарга танаа Баянгол дүүргийн засаг даргын нэрэмжит цэрэг спортын дөл тэмцээнд баг тамирчид амжилттай оролцлоо. Илтгэлийг өгсөн хурандаа цэрэг бай. Болно. Зүсрэг сон тэсрэг хонгийг зөргтэй сүрсэг хайчин ярчоо